За, сайн байцгаана уу? Ингээд манай хорооны сорвчин дээрх 24 7 нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. За, ингээд манай залуучууд ирсэн байна. Бүгдээрээ очиод танилцацгаая. За, сайн байцгаана уу? Намайг Ийхмэн гэдэг. Зарим хүмүүс намайг 13 гэж дууддаг. За, сайн байцгаана уу, Улсаа байна. За, тэгээ өнөөдөр ингээд ийм гоё шоу зохиож байгаа эгчдээ баярлалаа. За, тэгээд манай найзууд намайг Юулсаа гэж дууддаг. Тэгээд хосоо олох байхаа гэж бодож байна. Хөөрхөн охидууд байна. Hi guys, намайг Амина гэдэг. Тэгээд манай найзууд ер нь зарим хүмүүс намайг Amika Dog гэж дууддаг. За, ингээд залуучуудтайгаа бүгдээрээ уулзацгаая. За, сайн уу, миний дүү? За, ямар хөөрхөн юм. Ямар охин таалагдж? Шууд хэлгэчтэй хэл. За, тэгж яагаад хэлье гэж. За, ойлгосон. За, гоё яриамаар аваа. Ямар хөөрхөн юм. Манай ивент тэтгэгч Ultra Light. Игч рүүгээ хараад. За, өнөөдөр ирсэн залуу маань таалагдж байна уу? Таалагдж байна агчээ. Хөөрхөн юм, хөөрхөн юм би. Надад жоохон шахаад өгөөрэй. За, тэг хийцээ. Наа охинтойгоо амар таалагддаг. Оо, за, сайн уу, миний дүү? Ямар хөөрхөн юм бэ? За. Аймар таалагдж байна. Тийм үү? Юу таалагдж байна энэний? Үс нь таалагдж байна. Дээрэс нь бор болохоор бүр таалагдж. Бор болохоор. Би өөрөө бор залуус. Я, Д витамин. Хөөрхөн юм бэ? Би гэлс нэг баавгай. Аа? Юу баавгай мавгай болоо явчихваа. Үгүй, түрүүн чи би баач хийж байхгүй, тэгээд нэвтрүүлэг эхлэхээр та нар ингэ солиороо явчихдаг. Аль иш гар ядаргаатай юм бэ яасан. 3 4 цаг та нар хүлээлээ би энд. За, ингээд манай бүсгүй 0 руу явчаад ирсэн байна. Ингээд бас бүсгүйхэн өөрийгөө бас талент хармаар санагддаг байхаа. Бас манай залуу таалагдах гээд байгаа юм шиг байна. За, одоо шууд нөө юу тэмцээндээ явуулъя. Тэхөө нөө удирдамж хаана байна? Камерамен. Үгүй, энэ дээр аваад ир гэж ах чи бичиж авчираагүй юм уу? Оо, яана оролцогчдоо. За, явчаад ир иш явчаад ирья. Ингэж нэвтрүүлэг хийнэ гэж юу байд юм бэ чи одоо? Аа? Хүмүүс дагуулж чи наа сарвчаа харуул. Та нар гоё байгаа юм шиг бай даа наана. За, гоё наана шуугд наадах ультра лайтаас задлаад уу. Хоос юм биш. Үгүй, наа чи ивент тэтгэгчтэй угсаа дүүрэн байгаа албагүй шүү дээ. Чи уух гээд байгаа юм уу? Аа, за. Охидуудын өмнө ууж муугаад наа чи хэрэггүй шүү дээ. За. Яг дотор нь байгаа юм шиг гоё уугаад. Байхгүй нараа. За, зүгээр юм минут. За, камер дээр л харагдчих. Хамгийн таалагдж байгаа охинтой чи хамт явуулан заяа. Тийш. За, гурал. За, чи яв ийшээ. Залуучууд дээр нөгөө миний ууцын энэ ультра лайтуудыг авч тавьсан юм уу чи? Тэнэг тэнэг энэ шоу чи болохгүй юм байна угаасаа. Стрессчлээ. Гэхдээ залуу нас гэдэг сайхан шүү. Ямар хөөрхөн юм бэ? Бичээд байгаа юм уу? Битгий ингээд байл да. Чи одоо өөр энэ залуучуудыг очиж бичил дээ. Намайг л бичээ байгаад байх юм. Цаашаа эрэг. Яа, чи өстө хөөрхөн залуу юм аа. Хөөе. Чи нэр би чамд хайртай гэдэг кино үзсэн үү? Тэр кинон дээр ингээл аймар дэлгэр үргэлжлээ баяраа маяраа гэл тэгж. Нэр манай найзыг баяраа гэдэг шүү дээ. Бараг тэр кино тоглосон байхаа. Би яг сайн санахгүй л байна л та. Тэр тэрнтэй аймар адилхан. Хөөе, чи нэрээ хаан сурдیں۔ Хөөе, хөөе. Чи хаан сурдیں бэ? Сурдаггүй. Үе, за манай залуу. За, хөл гараа угаагаад ав. Оо, юу вэ? Охинтой болцох чиж одоо хөл гараа угааш тий. Орой бас юу ч болоо идэв. За, мэд хөлөө угааж байгаа хичнээн явчих дээрээ за нөө охид ч очиж дээрээ. Хорооны охидуудаас хамгийн хөөрхөн надад л чи яана. Гэхдээ чи саяны охинтой илүү юм. Тэр ёо ёо. Энэ хардаа хөөрхөн жаргахаа бариад ирлээ заяа. Та хоёр ингээ хөөрхөн тоглоулаад ингээ сууж гоё өстэй тий. Маргааш. За, гоё яриарай. Яриагаа өрнүүл өрнүүл. Яасан орон чи дэлгэж асуу. Жара ёо. Тэр чи одоо юу яриад болохгүй шүү дээ, ингэж нэвтрүүлэг дээр хамаагүй юм ярьж болохгүй шүү дээ. Ой, жараагаа залгина гэснээс ой. Чи энэ голын ингээ цаан зогсож байсан юм. Би энэс ингээ чулуу шидээ ойлгоод ингээ чамайг онох нь үзэхгүй байлаа. Юу? Ас тэнийг арай тэнийг нэг тийм. За. Энэ охиныг одоо үсч хийсэн юм шиг. Хоёр. Яа ёо. Ингэж заяа. Одоо та хоёр хосоолж штэ. А, за. Тэгэх юм бол шууд цонжийн юм уу тэрэлж рүү юм заяа. Оо, тийм үү? Ойлгосноо. Байгалийн үзэсгэлэнт тэрэлж миний дөө. Аа, за. За, охидоо сайн ойлгол ойлгол. За. Чи чам бие бариад байгаа юм уу? Харин би Уруул чи ингээ салгалаадах юм өөдөөс. Чичрээд уруул чи ингээ чичрээд ахаар аймар сандраад идэв шүү дээ. За, хоёроо нөө ивент тэтгэгчийн тоглоом явъя. Аа, за. За, одоо За, явъя. Одоо армаа дууссан. Камер Жарахаа за жарахаа орчих. Унтраа унтраа. Йоо, би уг нь энд ингээд аймар гоё юм байна гэж бодож ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь саяны залууд юу вэ? Тоож юм ярьсан чинь. Йоо, шал дургүй өрчлээ. Яа, өнөөдөр өстөн үнэхээр сайхан шоу болж байна. За, тэгээд хоёр охин ирсэн. Хоёр охиндоо хоёуланд нь баярлалаа гэж хэлье. Нэг охин жоохон зангаа татаарай гэж хэлмээр байна. За, тэгээд нэг охин чи миний хайр шүү. Би чамдаа үнэхээр хайртай. Би бараг хайраа олчих шиг боллоо. Энэ шоу надад үнэхээр аймар гоё таалагдж байна. За, ингээд манай гол мөч ирсэн байна. Манай залуу энэ хоёр бүсгүйгийн хэнийг сонгох вэ? Шууд хөтлөөд гүй тийшээ. За тийм ээ, баярлалаа. Би хайр олсон. Бана саншаа эгчүүд хүрэн дээрээ энэ зүбрээс савхан байна. Ой, хурдан хүрэн дээр заяа. Эгчний яг энэ савчны доор байгаа шүү заяа. Одоо би хаалт хийх юм уу? Оо яана за манайхаан өнөөдөр шоу ёстой гоё боллоо. Ивент тэтгэгч энэ байлаа. Юу лээ энэ нэр нь? Ультра лайт та. За манайхаан ууцгаарай. За баяртай. Дараагийн бүртгэл эхэлж байгаа шүү. Сарвчин дээрх 24 7..